За, next one. Ухнаагийн хүрэл үхгүй. За. Хүрэл сүхийн хөргөгчний review-г явууцгаая хэдүүлээ. За, хай. Бүдүү бүксүүд. А, биш ээ. За, хай. Залхуу бүксүүд. Одоо бид нар хөргөгчний review part 2 явах гэж байна. Лайк дараарай. За, Риогийн хөргөгч. Хам юм ярьсангүй. Хүзүүний дасгал хийлгэлээ. Хоёр ширхэг сийр. Дөрөвний нэг шуугиан. Ягаа чим чихэр хөргөгчин дотор байна. Тэгээ жимсний чанамал энэ юу вэ? Самар уу? What is this shit? Хушгаа. Зүгээр самарны цуглуулга юм шүү. Орешки гэж штэ. За, энэ чинь бол зөгийн бал байх шиг байна. Хөргөгчинд зөгийн бал хийдэг хүмүүсийг би бол ойлгохгүй байгаа. Тэгээ чи карины амтлагч. За, энэ дотор бол боорцог морцог юм уу ааруул ч юм аль нэг нах шиг байна. Доогуур where's ногоо. Гурван ширхэг өндөг. 1 кг кокаин. Баахан чупа чупс, найруулдаг кофе. Яагаад хөргөгчин дотор энэ уут байгаа юм бол хогны уут мут нь хөргөгчин дотор байдаг ш. Тэгээ ногоо байхгүй энэ хөргөгчин дотор. Загас уу тахиа юу? Энэ загас уу тахиа юу? Чат. Тахиа. Окей. Аа, новч гэж би та нарт хэлдэг штэ. Наа махаа уутлаа гэж. Oh my god. Эхний хөргөгч бол үнэн ээл хөргөгч байлаа. За, дараагийнх наарц. Хөргөгч нээсэн, дээр нь талх байна, ааруул байна. Гэтэ ааруул ямар түгээвэл хэдий те. Сүүлийн 5 жил би ингээд амьдрахдаа бараг нэрээ өөрийнхөө хүслээр нэг юм ааруул идмээр санагдангуут нэг ганц авчаал тэгэл байдлахсаар хагаад хаялв байла. Тэгэхдээ ямар их ааруул юм. Өндөг. Юу вэ энэ? Энэ юу вэ? Загасны цос уу? Энэ юу вэ? Загасны хоол юм уу? Гол Чингис. Энэ юу вэ? Эргүүлж онгойлгохтой тайлаатай юм биш үү? Тэгээ сүү байна. Энэ юу вэ? Яа, хам энэ бичлэгийг явуулахын тулд процессороо дэлгэц маус бүх юмнаас нь салгаад тэгээ зөөж авчираад хөргөгчөндөө хийгээд тэгээд бичлэгээ хийж эхлүүлсэн чи ээж нь чи ямар новшоо хийгээд байна? Хаа? Арт. Яа, энэ бичлэгийг хийхэд бол те. Оо, доор нь юу вэ? Баахан пи байх шиг байна. За, ногоо байна. Окей. Нэлээ их сайн ногоотой айл байна. Ногоо идэг айл гоё. За, Joyce-ийн Man Refrigerator. За, энээс нь эхлээд тайлбарч нэгдүгээр хач. Энэ чинь бол Хонконгийнх байна. Хонконгийнх байна. Окей, окей. Энэ чинь Фара юм мэдэхгүй байна. Энийг манай дизайны багш нартай хамтарч хийж байсан. Тэгээд хүсэлээс авч ирсэн. Окей. Зэр баха. Дөрөв дөрвөлжсэн чинь завхан ингэ дөрвөлжсэн. Тэгээд энэ чинь байгаа соронз. Тэгээд уут ингэ тагалдаг юм. Окей. That's good. За, энэ чинь манай ээж идэх тустай песто гэнэ пивонес. Тэгээд энэ чинь байцаа байна. Окей. Тэгээд даршилсан зооцсон. Миний даршилсан. Oh. Хэн ч хамаа. W. Байна. Тэгээд даршилсан зооцсон. Миний даршилсан. Хөдөөф. Хэн Yeah, no one cares. ч хамаагүй. За, талх байна. Манай ээжийн талхан дуртай. Гэхдээ өлсгийн эрхэл идэх юм. Талхаа мушгисан байна. Good job. За, энэ чинь бол авокадо, лимон, лаймтай масло байгаа. Окей. Чанамал. Энэ нэрсний чанамал. Wild fruit гэж энэ чинь Берринүүдийн чанамал. Энэ чинь пастагийн томатны paste гэх юм уу? Энэ чинь бол гэлд цэвэрлэх юм байх шиг байна. Окей. Шар тос байна. Окей. Надаа энэ шар тос байдаг мөртлөө мембар авах шар тос байдаг. Have a nice react. <laughs> Хам өөрөө өөртөө яаж дуусчаал. За. Okay, that is W video Molly. За, next one. Ухнаагийн хүрэл үхгүй. За. Хүрэл сүхийн хөргөгчний review-г явууцгаая хэдүүлээ. Яа, хөргөчөө ингээ те манай 3 секунд харуулчих гаднаасаа яаж харагддаг вэ гэдгийг.. Тэгснээ шууд араас нь cut орж ирээд а 1 секунд харуулаад араас нь cut орж ирээд. Holy shit, нэрээ Ухнаагийн хүрэлсүх юм уу? Ой, хүрэлсүх хаана нэ ой? Ухнаагийн хүрэлсүх ой. Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлсүх гэдэг YouTube аккаунттай гөөх юм. Яагаад why are you not member yet, bitch? За, нэг шоколад байна, баахан наборнууд байна. Okay. За, гочужанууд байна. Тайлагч байна. 1 2 3 4 5 6 6 төрлийн цөгийн бал. Тэгснэ байж болох хамгийн муу масл. Мэрэгнийтэй. Okay, даршилсан сармис. Okay. Дахиад набор. Йогурт. Энэ юу вэ? Помогранатны одоо жүүс мүс юм бах та. Алаг салат. За, оливын тос харагдаж байна. Баахан хятад амтлан шууд харагдаж байна. Тайг водка руу шууд орслоо. Okay, тэгснэ CapCut гээд дуусгачлаа. За, тарууг байсан юм да болно нэ. Мундаг байна. Oh, man is yapping. Vortex. Эзэн мэдэхэд гөршил байна. Боорцог. За, тэр цаана юу? А, энэ нэг ногоон сонгон байна. Энэний цаана юу байна? За, энэ хэзээ мэдэхгүй байсан алаг салат. Цаадлах нь би өртлөөрөө мэдэхгүй байна. Тэгээд хамт болцоор ямар ч тэ хэдүүлээ. Оноос нь нэр гэдэг ойлголт байхгүй л шүү дээ. Тэр юу ч харсан энэ бол зөвөр хэзээд мэдэхгүй. Энэ бол тэр бол хэзээд мэдэхгүй, энэ бол хэзээд мэдэхгүй, энэ доор байгаас хэзээд мэдэхгүй. Юугаа ч тусалдаг юм байна. Ойл. Энэ юу цэцэрхэн шааж юм. Оо. Мэдэхгүй шар тос мах зайрмаг. Йоо, бүр хүн аймар том сүүл. Damn. Okay. 50 гинэ. It's not Turkish boys. It's a fucking supermarket over here. Юу вэ? Зүрч. Аа, зүрч. Энэ бол харваа солонгос тий? Амтат гуай. Солонгосчууд зүршин дуртай, солонгосчууд мэлэн дуртай. Слэг. Яа, халуун юу байна? Okay, then. Жимс. Бүр хувцастай супермаркет. 예, 진주. Энэ одоо юу юм бол доо? Черри ус үзэм үү? Амтлагч, хятад сүмс байна. Отоги, карри, асар халим, Гикэгийн өргөгч. Damn, that's flashbang. Аа, энд ингээд даршилсан ногоо байна. Okay. Барьсан талх. Okay. Барьсан талх. Хуушуур хайраад үлдсэн тос. Okay. Тос айдгүй. W. Сэр. Юу гэсэн бэ сая? Сэр. Сэр? Байцаа. Зөв юм бол. Энэ ногоо. Баахан ногоо ах юм. Сэр. Сэр? Тар юм уу арь юм уу мэдэхгүй. Okay. Тараглах шиг байна. Тийм энэ тэр жигнүүрэн дээр тавьдаг даав. За, энд ингээ мах. За, энд бас ингээ мах. За, ингээ болчихно даа. Танад ийм байдгүй. Харин би хэрцгий гурлаж харсан юм. Гэтэ яг үнэхээр даавуу тавьдаг айл байна одоо хүртэл. Яг гоо дээр үед бол даавуу байхгүй бүр гялгар уут муу тавьдаг байсан шүү дээ. Манай одоо Гуё эмээгийн ээж болонгууд тэгж гялбар уут тавьдаг байсан. Үгүй, энэ болгоод наалтуулахгүй гэж тавьж байгаа юм байхгүй юу? Яг одоо хүртэл даавуу тавьдаг аль бол яагаад? Үнэхээр наалтаад хэд юм уу? Альчуур тавьдаг байлаа гэхэд яагаад хөдөөгч нь байна гэж. Үгүй, ерөнхий энэ чинь ингээд нөгөө хоол моол наалтчихж байгаа болохоор муудахгүй юу? Ил байх юм бол. Тэгээ өмхий оруулахгүй тулд хөлөөгчрүүж ихэж байгаа байхгүй юу? Гэтэ стил аймар тийм юу санагдаж байна. Зүгээр тослоод наалтахгүй наалтахаа больчихдоггүй юм уу? Ёроолгүй болчтой штэ бууд чинь just тосол байна. Аа. За. 92 онж байна. Окей. Саяхан өчигдөр орос орсон байрандаа. Окей. Үнэртэй гол хулаа асаасан байна. Дээд талд нь юм алга. Доод талд нь бас алга. Аа. Энэ өглөө авсан зайдас байна. Солонгос зайдас. Нөө ларва дээр гардаг зайдас байна. Хоёр эртний иддэг. Энд Монголоос авчирсан хоол крокант байна. Ийм л байна. Тагчч гол. Окей. Окей, that. За, Коузен Нено. Gotta throw a party for my day ones. They ain't in the studio, but they'll lay some. Rest in peace to Drama King. We was straight stunned. If I let my nigga 21, tell him you a pussy. Spin the block twice like it ain't nowhere to park. Smack the back. God damn it. Oh my God. За, ойлголоо. За, шкаф гэж харж байгаа юм байна. Тэр чинь ойлголоо. Гэтэ, still гутлаа шкафанд, үгүй, шкафын хөрвчөнд хадгалж байвал байгаас дээ. Гутал чинь шивэртнэ. Яагаад гэвэл хөргөч гэдэг чинь битүү сав. Ямар ч чийг гадагшлуулахгүй. Бод. Бактери. Чийгэнд дуртай. Дахиад бод. Бактери чийгэнд дуртай. Жиж 20 литр саванд айраг байгаа чи жиж cleaning хийгээгүй оруулчлаа да. Оо, чат. CTS эмэгтэй хүн үздэг юм байна. За, одоо эхнээс нь ярья гэвэл ингээд энэ чинь ааруул байна. Эрэгтэй хүн мөн үү? Дүрбүү байна. За, эмэгтэй хүн байна, эмэгтэй хүн. Хүмүүсийн харангуут. Одоо эхнээс нь ярья гэвэл ингээд энэ чинь ааруул байна, дүрбүү байна. Энэ миний дарсан ногоон сэнгэн байдаг. Оо. W. W. байгаа. Тэгээд энэ аймар удаж байгаа, энийг бараг хаягнана дөө. Тэгээд Самжаа байна. Цаана нэг юм юу байгаа. Савтай тараг байгаа. Окей. Будаа байгаа гурилч мудар. Окей. Бас нэг ногоон сэнгэн мөөг. Тэгээд энэ ааруул байна. Окей. За, тэгээд энэ чинь нэг дүрбүү байна. Энэ Хайнекен байна. Аа. Тэгээд цаагуур нь 25 литрийн зүгээр юу вэ штэ? Юу гэдэг нэг канистрын дотор зүгээр л галзуу. Энэ дүрбүү байна. Энэ Хайнекен байна. Аа. Тэгээд Тэгээ шар савтай айраган дээр шар айраг тавьсан байж штэ. Цаагуур нь шар тос мос. Барайн өгөрцөө мөгөрцөө нэтрээ тэгээ нэг дуусч байгаа юм даа. Ийшээ нэг боо байна. Күүлүүрийн боо байна. Тараг байна. Oh my God, why? Ганц өндөг байна. Гэтэ аймар том өндөг. Окей. Тэгвэл аймар том өндөг. Гэхдээ та нар ингээ хөрөгчөнд нэг ширхэг өндөг үлдээхээр үлдээсэн байхыг харахаар нэг тийм доромжлол шиг санагддгүй юу? Та нар өглөөний цайн дээр нэг дороо хийж хоёроос минимумдаа хоёр өндөг. Тэгээ дунджаар гурван өндөг идэж байгаа зү. Тэнгүүт нэг ширхэг өндөг байнгуут надаа ингээ аймар сонин ингээд одоо би энэ нэг өндөг яг яах вэ? За би энийг шараад идэх юм бол би ингээд тэ нэг дутуу цадна, тал цадна. Яах вэ гээд нэг юм аймар сонин санагддгүй юу танарт? Нэг үлдээлгүйгээр нэг мөрсөн ашигласан дээр санагдаад байгаа байхгүй юу? Би гурван өндөг шаргаж байгаад гурван шарсангууд нэг ширхэг өндөг үлдсэн. За нэг мөрсөн дөрвийг шаргая. Энэ нөгөө айл болгонд байдаг тосног. Тэгээд энэ нэрсэн архи байна. Тэгээд халбага шар тоос, энэ миний нүүрэндээ түрхдэг витамин С. Хүйтэн байх хэрэгтэй байх даа. Энэ Сэр байна. Цэцэрлэг байна. За ингээд нэг иймэрхүү юм байна. Окей. За ногоо харъя. Ногоон сэнгэн ногоо. Тэр нэг ундаа. Нэг иймэрхүү. Өөр ногоо байхгүй мó? Юу вэ? Гэхдээ байж та аймар их юмтай хүргэж байсан тэр ногоо байхгүй мó? Ногоо where? Яаж төмс сонгид байхгүй мó? What? За энд л байгаа юм шиг байна. Энэ Origin Fresh гэсэн дотор л байгаа юм шиг. Австрал, Brisbane, Dormitory гал тогоо гинэ. Let's go. Австралийн Brisbane dorm гэх юм уу? Чи сургуулиуд нь бол dorm гүй. Тэгээ юм student housing 16 хүнтэй apartment зурладаг иймэрхүү байна. За тэгээд бүгд өөр өөрсдөө тусдаа юм shelf тэй. Тэгээд өрөөнийхөө номероор одоо би болохоор B номер дээр цаана байгаа. Тэгээ хөргөгчинд болохоор бас ингээд тусдаа А Б өрөөгөөрөө хэсэгтэй. За энэ болохоор миний хэсэг байгаа. Өчигдөр хотын төвийн одоо нэг талбай шиг хэсэг дээр хувь хүмүүс тийм юунуудаа энэ тэндхийн ферм юунуудаас хувь хүмүүс гарч ирсэн юм зарж ирсэн. Тэгээ энэ 500 г гүзээлзгэнэ 3 доллар гэж хэлсэн. 3 доллар? Бэж 3 доллар гэж чинь 500 г гүзээлзгэнэ 7000 хямдхан мэт. Австрали доллар шүү дээ баяс. Хямдхан мэт. Манай гүзээлзгэнэ их авдаггүй л те. Манай гүзээлзгэнд ер нь дуртай биш. Яг хоо байвал нэгийг амсаад амсна. Монголд одоо ийм арт гүзээлзгэнэ хэд гэж авав вэ? Ийм артд бол гүзээлзгэнэ байгаа л үү те. Нэг шиг гүзээлзгэнэ 10800 гинэ. Тэгээ нэг шиг нэг савтай л гүзээлзгэнэ ах л та. Гайгүй. За тэгээ энэ ундаа тэнд талах өндөг, энэ хайм, энэ нэг юм том orange juice байна. За тэгээд энд meatballs байна. Энэ тэгэхээр юм ах байна. За тэгээд ийшээ харуулах юм бол энэ ч бас ингээд soy sauce байна, далайн байцаа байна, curry байна. За тэгээ энэ olive oil анх авахад бол аймар үнэтэй байсан. Энэ бараг 30 мянган төгрөгчлээ. Тэгэхэд хажууд нь наран цэцгийн тос бол 4 5 гэх юм шүү дээ. За тэгээд ер нь бол одоо энэ ч байгаа бүх юм энэнээс бусад нь яг ингээ бүх юм саяны хөргөгчинд байгаа яг бүх юм нийлээд тэгээ нэг дээр нь нэг жижиг сажиг ганц хоёр жоохон жоохон юм нэмэгдээд яг 120 австрал доллар гэж байсан. Окей. Окей. За энд Let's leave it on. харуулаад байгаа. Гэхдээ том өрөө нь бол нэг иймэрхүү. Тэгээ ер нь бол аймшигтай заваан бас л галзуу шигдштэй. За тэгэхээр энэ Оо, стэс эмэгтэй үздэг. Баблан тэгээд энэ гүзээлзгэний powder гэсэн, тэгээд энэ сироп, энд масло, тэгээд талх, энд Хамуу те зөв яг энэ Discord нь хөргөгч review рүү ингээ хүмүүстэй охидууд ингээд өөрийнхөө бичлэгийг явуулсанаа хараал ингээ хүлээгээд суучихсан те. Тэгэл яг нэг охин байнгут нь ингээ хэцүү байж байгаа те. Юм байна. Энэ салат гэсэн. Тэгээд энэ масло, тэгээд тарвас, тэгээд Оо, it's you. Тэгээд Мм. Бүр She knows, she knows. Тэгээд тарвас. Ойлгомжтой гэж штэ. Тэгээд ногоо. Тэгээд энэ Баа, W борцог. Энэ цагаан сараас хойш байгаа. Тэгээд энэ болохоор What the fuck? Чи бүхэд бүтэн 25 секундын турш W авснаа 26 секунд дээр L авлаа тэхүү. Яагаад таггүй байгаа юм? Соуснууд, энэ суур лөө тийм. Тэгээд чаур, карины амтлагч, тэгээд ингээд Баахан sheet mask. Маскнууд, тэгээд дахиад маск. Тэгээд энэ дээр болохоор ингээд цайнууд, тэгээд энэ дээр дахиад маск. Энэ болохоор нүдний маск, тэгээд бид нар дахиад маск, энэ гарны, тэгээд. Шавга. Цасны хөлдөөгөөд миксердэн тэгээд болохоор мөс хөлдөөж байгаа, доор нь бас нэлээн юм байгаа. Тэгээд бууз байна. Гурил. Okay. Буузтай махнууд, энд болохоор татсан мах эд нар. Йоо, сая энэ тэр майонез тагтай байсан бол энэ охин лөө бүр зур mesh request нь бүр. Оо, над руу request болсон шүү дээ. Авах үед болоо. Do we accept? Just ignore. Yes, майонез харуулаад байгаа. Аа. You motherfucker say. На, энэхүү бүтээгдэхүүнээр танай бүтээгдэхүүн байх боломжтой байгаа шүү. Trader болон покерч хоёр хүний өргөгч үү? What? Why нэ? Why? Бэлэн гоо минь чи ил байх. Гэхдээ яг үнэндээ ингээд те би чинь трейдерүүдийн чинь аймар гоё амьдрал гэж боддог байсан шин. Тэгээ энэ бол давгүй л өргөч шүү дээ. Яг үнэндээ те. Тэгээ энэ өргөч дотор одоо ингээд харангуут гүүч хүжаан байна, тос байна, өндөг байна, масло байна. Юмтай л өргөч шүү дээ. Энэ бол амьдрахад хангалттай л өргөч байна. 2 P байна. Амтлагч байна, талх байна, доогуур кетчуп кетчупнууд байна. Тэгээ дээр нь боорцог байна, дахиад өндөг байна. Томатны сүмс байна. Доогуур жоохон ногоо бас байгаа л шүү дээ. За. Ингээд хөргөгч review дууслаа. Ер нь хөргөгч review дахиад явахгүй байхаа. Нэлээ жоохон байж байгаа ч юм уу те. Нэг завсарлаж байгаа те нэг баярын үеэр хөргөгчний review ч юм уу тиймэрхүү юм явж магадгүй. Магадгүй хэдүүлээ шинэ жилээр л уулзах та дараагийн хөргөгч review-ээр. Хүмүүс намайг үзснээ ер нь CTS бичлэгэн дээр реклам байршуулъя гэж боддог л хэл та. Тэгээ яаж холбогдохоо мэдэхгүй байж магадгүй. Тэгээ ctstreams@gmail.com руу мэйл бичээрэй. Тэгээд бүр болохгүй тэгээд энд ч байгаа social media-нууд руу DM бичээрэй за. Баяртай. А нэрээ бас таалагдах бичлэг жинжүүлээч. Ийш дарч. Дараагийн бичлэг. Хамтдаа. Бороо хүсэж байна. Зуны сайхан морь хамтдаа харин үгсэргийг.